Гэд hi гэд надыг хүнс. Йоо. Дарамттай юу. Hi гэд надыг үнс гэд би. Чи Одоо хоёлаа нөгөө чи Монголд орж ирсэн. Одоо миний дүрмээр амьдран за юу. Үгүй шүү дээ. Шведэд одоо би чиний дүрмээр амьдралаа. Одоо би өөрийнхөө дүрмээр амьдрал. Нанаас барьж. Үгүй шүү дээ. Би харин ч 10 20 жил чиний дүрмээр Жочоо байгаа. Ямар нийгмээс ямар нийгэмс явж байгаа юм лээ. Аа, одоо чи өөрийнхөө дүрмээр явах юм уу те? Аа. Тэр дүрэм чинь тэгвэл 10 хоног үйлчилнэ төхөө. Харин тий. Үйлчилж байгаа нь ямаа та. Яа, бид тэр одоо хэдхэн цагийн дараа Монголд очлоо. Яа, ямар гоё юм бэ? Би бүр аймар гоё юу байна? Бүжиглэсэн гэхгүй юу? Яа, энэ хүн хол замд айгүй уйтгартай юм байна. Хажууд байхдаа хөгжилтэй юм шиг байгаад байдаг байхгүй энэ хүн. Айгүй хөгжилтэй байх гэсэн чинь хөгжилгүй юм байна. Бид хоёр ямар ч гэсэн нөгөө утас муцас юм гумаа цэнэглэнгээрээ сайхан унтлаа. Чи унтсан уу? Юм харжээ гэж өөрөө унтаад. Юм харжээ гэж би унтлаа. Би бол аймар унтсан. Йоо. Би угаасаа онгоцон дотор, чи онгоцон дотор унтсан шүү дээ. Харин онгоцон дотор унтаад чадаагүй байхгүй. Тэгээд ёстой аймар гоё унтлаа. Тэгээ би угаасаа унтах хэрэгтэй байхгүй юу? Онгоцонд уу? Кино үзээд суугаад. Онгоцонд унтаж чадаагүй. Энэ ямар тэнэг дугуй вэ? Эвдэд бэ. Ой, тэгээд удахгүй харлаа. Аймар гоё байна. Сэтгэл бүр аймар өндөр байна. Бараг Мээжингийн онгоцны буудалд буусан чинь бараг л явчмаар санагдсан. Гоё. Гоё байна. Үгүй шээ энэний батарей дуусч энэ цэнэглэхгүй байсан байна тань. Наад нь цэнэглэл. А юугаар ирчихээ л да. Энэ юугаар Пауэр банкаар. Пауэр банкаар яг ирчихээ. За цэнэг дууслаа. Ерөөсөө пауэр банкаар залгах. Хүндэт зорчигчдоо, манай агаарын хөлөг Улаанбаатар хотын Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудалд буулаа. Улаанбаатар хотод Цельсийн хасах 27 хэм байна. Одоо орон нутгийн цагаар 22 цаг 49 минут болж байна. Таны аюулгүй байдлын үүднээс агаарын хөлөг зогсоолдоо очиж бүрэн зогстол мөн хөлгийн даргыг суудлын бүсээ бүсэлнүү гэрлийг унтраатал бүсээ тайлалгүй сууж байхыг хүсье. Дээшний дагаврыг онгойлгох үед таны дээрээс хүнд зүйл унаж болзошгүй тул болгоомжтой онгойлгохыг сануулъя. Та агаарын хөлгөөс буухаас өмнө суудлын ойр орчмоо шалгаж, гар утас, таблет зэрэг бусад хувийн үнэт эд зүйл гар дээшээ бүрэн авсан эсэхийг шалгана уу. Хүндэт зорчигчдоо, Монголын үндэсний агаарын тээвэрлэгч МИАТ компаниар үйлчлүүлсэн танд дахин талархснаа илэрхийлж, хөлгийн дарга Баатарцогт болон нисэх багийн нийт гишүүд сайн сайхныг хүсэж байна. Баярлалаа. Дахин уулзтлаа. Баяртай. Баярлалаа. Ladies and gentlemen, welcome to Ulaanbaatar. We have just landed at Chinggis Khan International Airport. Сөхөө чи энийг дахиад нэг авчих. Юм. Би бүр хоёр удаа 100 давталгах гэж байгаа. Я би түрүүн таньж Аймар одоохон ирсэн юм аа. Бамка. За за. Ядаруу та. Гайгүй. Ядраа юм. Гайгүй. Энийгэд л энтэйс. Ана энэ чинь өнгийн Гоё. Гоё юм, гоё юм. Гоё юм, гоё юм. Тийм ээ тий. Муу тэгсэн үү ээж сайн уу гэдээсэн үү? Бамка. Сайн уу? Аав байгаа мó? Байгаа мó? За, одоо унчка. Яа. Хоёр машинтай ирсэн юм уу та? Би таны үлдээ юм болон гэртээ байгаа ах. Олуулаа ирэх байх гэж бодож ирсэн. Би ирэхгүй. Намайг заашлаа. Та чи жаахан байж. Би жинхэнэ. Энэ шинэ нисэх үү? Дээшээ дээгүүр Явах нь уу? Явж байгаа юм. Явахдаа гоё юм. Тий. Ирсэн ээ. За, одоо. Ганган байгаа зү. Мама 어때? мама. Аа, мама гэнэ. Мама гүчээ гэнэ. Яа, за гаръя гаръя ёо. За. Эхэллээ. Ай, сайн уу? Сайн, сайн уу? Сайн. Сайн уу блог гэрэж. Сайн уу? Сайн. Йоо, за ээж дээр ирсэн. Би гоё юм. Би ээжигээ танилцуулъя. Манай ээж өөрийгөө танилцуул. Юу танилцуулах юм бэ? Йоо, манай ээж хөөрхөн байгааз. За ээж маань нөгөө Дорнодоос хүрч ирээд надыг ирнэ гээд Дорнодоос ирсэн байж байгаа. Тэгээ ээжтэйгээ уулзчаад байж байна. Одоо оо баярлалаа. Энэ миний юмыг олж ирж байна. За ээж ямар байна? Гоё юм уу? Гоё. Бид хоёр ирээд аа гоё юм уу? Охин хүргэн ирээд гоё байна. Аюу гоё байна гэнэ. За Монголд хийх зүйлсийн жагсаалтууд ингээ байгаа. Зарим нь зарим нь аачиж байна. Тэгээд ер нь бол голцуу эмнэлгээр явна, шинжилгээ хийлгэнэ, үзлэг, за паспорт, бичиг баримт, иргэний өмнөлөх энэ тэр гэсэн тиймэрхүү ажлаар ирсэн. Ирэх хугацаа маань ерөөсөө богинохон 10 хоногийн хугацаатай ирсэн. Ээж дээрээ байж байгаад явнаа гэв. Тэгээ энэ удаадаа богино хугацаар ирж байгаа болохоор Дорнод руу яваагүй, явахгүй. Тэгэхээр 10 хоног сайхан энд байж байгаад явнаа. За тэгээ эхний өдөр өнөөдөр болохоор Нуураа гэд бүтэн юу лээ? Оншилгоо. Эрт илрүүлгийн бүтэн биений тийм эрт илрүүлгийн тийм оншилгооны эмнэлэг Нуураа гэд төв дээр очино. Өнөөдрийн цаг авсан байгаа. За өнөөдрийн цаг болохоор тэр Нуураа дээр очино. Тэгэнгүүтээ дараа нь Хөмсөгний нөө лазерын эмнэлэг дээр очино. За ер нь бол ийм төлөвлөгөөтэй гарна. Тэгээ Монгол аймар хүйтэн аймар хутаатай байгаа юм болов уу гэсэн чинь харьцангуй гайгүй байх шиг байна. Тэнгэр мэнгэр сайхан байна. Тэгээд гарч байгаа тэгээд бичлэг үргэлжлүүлнэ. За ээж та надтай хамт юу хиймээр вэ? Одоо яахан жаахан явна, дэлгүүрээр явна. За хоёулаа массажинд орно заяа. За. Гоё бүтэн биений тийм нөө бариа эвгүй бариа массажнууд байд юм шүү дээ. Бүтэн биеийн нүүртэй ийм гоё барианд орно заяа. Хоёулангийн төлөвлөгөө тийм байна. Би юу ч гэсэн эмнэлэг эмнэлгээр яваад ирье заяа. За. Тэгээд блогтойгоо хамт байгаарай. Үргэлжлүүлээд блогны бичлэгүүд хийнэ. Bye. Ээж баяртай гэрээ. Түр баяртай гэрээ. Түр баяртай. Энэ бичлэг сайн уу гэж. А ингээ зогсож. Ингээ зогс. Сайн уу гэж. Сайн уу. Би Нарнаа байна гэдэг. Нарнаа. Би Нарнаа байна. Манай Анхуулайтай адилхан нэг ийм хоёр охин байгаа. Энэ нэг нь байна. Энэ манай ахын охин, манай дунд ахын охин Нарнаа гэдэг охин байна. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Чи тийшээ хараач. Ийшээ хар. Тийшээ. Сайн уу? Сайн уу? Намайг би Нарнаа байна. Чи хэдэн настай билээ? Хоёр настай. Энэ хоёр настай мөртлөө аягүй азтай. Тэ? Тий. Тий. Аав нь ингэж үлээ. Аав нь хэн? Энэ. Аав нь. Энэ машин явж минь. Машин явсан байна гэнэ. Аав нь Зоригоо штэ. Зориг минь. Зоригоо гэдэг тий. Зориг явж минь. За баяртай гэж. Баяртай. Яг анхны бичлэг утаатай утааг биччихлээ. Уурлаарай Монголоор залуу шүү. Монголд буусан эхний өглөө. Өглөөний 9 цаг болж байна. Бид хоёр одоо эмнэлэг явж байна. Шинжилгээ өгнө. Би та нарт Монгол Улаанбаатарыг харуулъя. Богд уул маань энд байна. Манай дүүтэй танилцаа. Манай дүүтэй танилцаарай. За цаана Богд уул маань байна. Шууд Шууд явчихдаг шүү миний юу влог чинь. Өсвөсөө янз л. За одоо яг хаана явж байгаа юм бэ? Яармаг дээр л явж байна уу? Биш үү? Одоо комбинат руу орох гэж байна. Аа, комбинат руу орох гэж байна. Ой, ёо. Талан дараач. Байхгүй л гарч харна. Эмнэлэг маань энд билүү? Болоогүй. За энэ хай влогер. Энэ соён идэж байна. За эхний амтлахаа. Ямар вэ? Хоёр. Тасархай юу? Юуны мах юм бол? Засны лам мах шүү. Шарсан авирга. Яа миний бүр инээд өрөөд. Oh my god. Бид нар энэ нэг тоох Тийм үү? Йоо. захиад байгаа. Энэ чи бүр өстой ийм гоё юм. Яа энэ өөхийг харсан чинь айж шүү. Жоохон бай дасгаж байгаа дээ. Миний юугаа идээч. Болсон. Одоо мах. Нэг тасал. Аа? Битүү тоглоо. Би шил тааруулж байна. Тэгээ ингээд нөгөө нэг хараагаа шалгуулаад тэгээд юу яа тийм бэ? Харж гин үгүй юу ингээ яваад үздэг юм байна. Тэгээд шилээ тааруулдаг. Ямар ч тэгээ юм хараал явж чинь холын хараа. За явж байгаа дээрээ. Энэ аяар харах уу? Тэгээ би тэр нөгөө нэг юу баарын хажуугаар өнгөрлөө гэхгүй юу. Минт гэдэг бар байна. За энэ чинь аль хавьцаа билээ? Их тайвны гүрний доод тал. Биш ээ. Дээд тал мөн үү? Үгүй замын цагдаагийн юу. Мэдэхгүй. Биш ээ. Хотоо мэддэг юм шүү дээ. Их наядын хаж. 100 зүүн урд талд. Их наяд гэж энэ бас худалдааны том. Энд үйл ажиллагаа явж байгаа юм уу? Одоо явахгүй шүү дээ. Баахан юу тоглоомнууд нь Юмнууд нь хөтөч байлгүй. Галзуу болгон. Шинэчлэгдсэн юм уу даа? Нэлээ өндөр. Шинэчлэгдсэн байна. Шангрила оо одоо яг хотын төв байна те? Тийм. <laughs> Одоо ингээд талбай харагдаж шүү. Оо хана. Чи энэ хотын төв мөн хараач. Oh my god. Шангрила гэнгүүт нь би нээрээ энэ хотын төв биш гэж мэдлээ шүү дээ. Өөх. Би өстөө энэ хавийг чи ёстой мэдэхгүй юм.